За сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд нэгэн сайхан мэдээлэл та бүхэндээ хүргэе гэж бодлоо. За миний хойтолд бичээд харагдаж байгаа Ultimate юу гэж. Энэ чухам яг юу өгүүлнэ вэ гэхээр хүний хамгийн одоо дээдийн дээд одоо потенциалтай хүн хүрэх боломж юу байдгийг болов гэж. Тэгэхээр тэр дээд потенциалтай хүрэх арга зам юу юм энэ хорвоо дэлхий дээр байдгийг болов гэж. Мэдээж хүрэх боломж бол мэдээж хүрэх болцоо тоо. Тийм ээ. Гэтэ тэр арга замууд нь жоохон оо юу байна вэ гэж. Тэгэхээр энэ тухай одоо ухаарл хийгээд гэрэл сэхэрлийн сэхэрл гэрэлийн ийм одоо сайхан цэцгэлтэй ийм сургалтыг доктор Сэгүү Кришна Рамиш Хөгш маань одоо удахгүй эхлэх гэж байна. Тэгэхээр энэ хувь сургалт бол хүн болгон зориулагдсан юм аа. Та магадгүй өөрийнхөө талаарх тийм ээ нэгэн ялангуяа нарийн биений түвшинд буюу бидний нөгөө дотоод бэлэг чанарын тухай ойлголт мөс хүн ч болно. Магадгүй гүн өнцгийч хэж болно. Тэр хүн болгон бол өөр өөрийнхөө хэмжээнд, өөр өөрийнхөө хэмжээсээр яхна. Энэ сургалтаас одоо авах зүйлээ авах ийм одоо боломжтой сургалт юм аа. Тэгэд би та бүхэнд одоо энэ хүс сургалт нь жоохон яг ямар шугамар явагдах юм бэ гэд нёгийн та бүхэнд үзүүлэх гэж бодчихын шууд багш нь танилцуулга хийгээд явчихъя би бодож байна. За энэ доктор Сүгшнэ Рамиш Хөшиг сургалт бол нэг жилийн хөтөлбөр байгаа юм. Тэгэхээр дотоод чандтай зорих уу буюу дотоодын чандын чандад бидний жоохон одоо ямар мөн чанар оршиж байгаа юм бэ гэдэг энэ тухай ойлголт юм. За ингээд эхлээд хэдүүлээ энэ сургалтанд орохоос өмнө яг та хэдээс нэг юм сорил маягийн тест хүний итгэл үнэмшлийн талаар юм л да. Тэгээд энэ асуултанд хариулахдаа та нэлээд ингээд өөрийгөө ингээд яг өөртөө үнэнчээр хариулах. Энэ одоо хэн нэгэн жишээ болдог гэж байгаа биш болохоор яг үнэнчээр л хариул. Тэгээд таны хариулт ихэнх нь үнэн байх нь уу? Эсвэл ихэнх нь хотлаа байх нь уу? Мадуу зарим нь үнэн, зарим нь хотлаа байх нь уу? Мадуу зарим нь бас эргэлзээтэй ч юм биш болно шүү дээ, тийм ээ. За энэ дээр бол би өөртөө хариулж мэдэхгүй ба гэсэн. За тэгээд өөрийнхөө гол нь ажиглаараа. Тэгээд асуултууд. Нэгдүгээр нь хүмүүний төрөл бол манай гаргийн хамгийн дэвшилтэд оршихуй. Үнэн үү? Эсвэл хотлаа юм? Бид яг л бурхан та адил төгс бүтээл юм аа. Гуравдах нь бурхан бол дээдийн дээд чадамж гэрэл. Үнэмлэхгүй, хязгааргүй, цаг хугацаагүй, орон цайгүй. Ухамсар. Дөрөвдөх нь Будда, Кришна, Христ. Эдгээр бүх хүмүүс гэсэн ухамсарт бурханлаг оршихуй мөн чанартаа өрсөн дээдийн дээд одоо бурханлаг оршихуй юм аа. Тэд бол гэрэлтэй, эрчимлэг мөнхийн оршихуйнууд юм. Тэд бол ухаарсан, эгэрсэн, чөлөөлөгдсөн хүмүүс юм. Далаадах нь тэд аз жаргалтай, амра малан, эвээгдсэн хүмүүс юм. Бид за энэ бол дараа юм бид нарт тамаралтаас л. Бид бүгдээрээ хөгшөхгүй, залуу, сэтгэл татам байхыг бүгдээрээ хүсдэг. Юстэн. Бид эрүүл сарвал, баян шинэлэг, бүрэн дүүрэн байхыг хүсдэг. 11-т бид стрессгүй, өвчнөнгүй, зовлонгүй байхыг хүсдэг. 12-т бид өмнө боломжтой гэдэг итгэдэг. Итгэдэг үү? За ингээд өөрөөсөө асуулт асуусны дараагаар та бүхэн өөрийн нэгэн тунгаага тэмдэглээд зарим нь ингээд тэмдэгт зэрэг тэмдэглээд аваад үлдсэн ч хаал. Ингээд цааш нь үргэлжлүүл. За энэний дараа. Тэгэхээр энэ хүү хичээл бол ерөөсөө л доктор одоо миний бидний багш тийм ээ. Одоо миний багш бид бүхний багш нь баярлалаа төгөөхний багш. Олон олон багш нар хэн багш? Одоо ийм одоо аа гуру багш маань байгаа. Тэгээд багшийн маань бол ердөөсөө энэ боловсруулсан энэ хөтөлбөр болгоос яг өөрийнх нь туулсан амьдралын бүрэн туршлага. Өөрийнх нь ухаарсан ухаарл. Өөрийнх нь сэхэрсэн сэхэрл. Ийм л зүйл байгаа юм. Тэгэхээр үүгээрээ дамжуулаад багш өөрөө ямар чанарт хүрч чадсан, тэр чанараа хүн болгон бас адилхан доктор Сүгүшнэ Арамиш багш шиг идэвхжүүлж болох юм байна. Тэр чадамжаа нэмэгдүүлж болох юм байна гэдгийг ухаарсан учраас энийг хүндрэлтэндээ хуваалцаж байгаа. Ийм цоо шинжлэх ухаан буюу нэгсэндээ цоо шинжлэх ухаан буюу нэгсэндээ ACMF гэдэг энэ ухааны хүрээнд энэ удаагийн хичээл бол Ultimate юу буюу
дотоод чамдаа зэрх үү гэдэг ийм хичээл байна. За ингээд ийм байна л да. Бид ерөөсөө л нийт боломж чадамжийнхаа ердөөсөө л нэг 2-3 хувийг л ашигладаг юм. За хамгийн ихдээ нэг 5 хувийг л ашигладаг. Яагаад тэгэхээр ерөөсөө нэгдүгээр мэдлэггүй байдаг. Яаж хүрэх арга замаар мэддэггүй. Дээрэс нь бидний үзэл бодол санаа хийгээд мэдлэгийн цар хүрээ хязгаарлагдмал баригдмал байдаг. Энэ болгоноос болоод бид нэр төрөгцсөн байдаг гэж. Эдгээрээс хамааралтай. Мөн төвчлэн дараах нэг шалтгаан бол энэ талаарх албаны сургалт буюу амьдралын ухааны сургалт ерөөсөө байдаг. Ихэнхдээ байдаг олон нийтэд зориулагдсан. Бид нар шиг ердийн хүмүүс зориулагдсан гэсэн. Тэгэхээр бидний энэ явж байгаа арга зам бол одоо ямар нэгэн одоо шашны арга зүй ч юм уу тийм ээ. Ямар нэгэн ийм тусгай зарчимтай тийм ээ. Өндөр одоо энэ дэг журамтай ийм арга зүй ерөөсөө биш юм аа. Доктор Сэгүү Кришна Рамиш Хөшийн энэ өгч байгаа боловсрол бол ердөөсөө л яг нь хүн болгоом зориулагдсан. Зүгээр л ажил төрлөө, ажил үйлс, бизнес ах уу юу гэдгийг тэр болгоныга хийгээ явж байгаа хүн болгоом зориулагдсан. Ийм энгийн эгэл түвшний ийм хөтөлбөрүүд юм аа. Эгэл мөртлөө аага. За дараагийнх нь хүний генетик түвшинд мэдээлэл суух хугацаа бол 9 сарын хугацаатай байдаг. 9 сарын хугацаа. А сүнсний түвшний мэдээлэл суух хугацаа бол 9 жилийн хугацаатай байдаг. За мөн түншлээ энэ хүн арга замнууд өөрөө өөрөө нээсэн. Өөрөө тулсан, өөрөө хэрэгжүүлсэн бодит туршлага. За мөн 8 дугаарт нь бол энэ хэмжигдэхүйд хэмжигдэд болохоос энгийн арга зам бөгөөд та бид бүгдээрээ чандынхаа чанд дорших, тэр дээр доршихудаа хүрэх боломжтой юм аа гэдэг үднээс энэ хүн одоо сургалтыг бий болгосон байна. Олон нийтэд зориулсан байна. За үүний өмнө юуны төрөнд бид бүхэнд ердөөс нэг холч хараатай байх хэрэгтэй. Бид нар ингээ одоо байшин дотор их ихэж суудаг байлж тийм ээ. Тэгээ алсад гараад уулын орой дээрээс алсыг харах тийм тохиолч баг бид нарт баг юм хязгаарлагдмал болсон ба штэ тийм ээ. Тэгэхээр ер нь бол энэ орон цайны хязгаарлагдмал байдал ч өөрөө ч бас яг нь тодорхой хэмжээгээр оюун санааны хүнд ч гэсэн хязгаарлагдмал байдлыг бий болгож өгд юм байна. Тэгэхээр алийн болгон бид нар чинь одоо зөвхөн нэг тал энэ арга талыг одоо дагаж хөөх вэ? Хүнд өөрт нь бэлэг чанар гэж байж идэг байт л зөвхөн нэг талаа хөгжүүлээд таарч өөрөөсөө хөлн төрөө донцож яваад тал адил шүү дээ. Тийм ч учраас яг хөөхээр энэ арга бэлгийн ухааныг хослуулан тэр дундаа энэ бэлэг чанараа нээх энэ мөн чанарыг яах нь олохын тулд бид нарт нэг өөрийгөө ингээл алсад тэр алсад одоо жишээлбэл ингээд одоо би жишээ нь энэ зургийг ингээд сонгохдоо та бүхний ингээл алсад би өөрийгөө юу гэж харж байна вэ? Ердөөсөө л би юунд итгэсэн бэ гэхээр би чи ер нь явж явж хязгаар бодом нарам мэд тийм ээ. Би ч ялгаагүй таа ч ялгаагүй бүгдээрээ бид нар чинь адилхан ийм их гэрэлгээ хүч потенциал юм биш үү гэж. Тэр 100% чадамжтай. Бүгдээрээ бид нар 100% чадамжтай. Харин ашиглаж байгаа дэлгэрүүлсэн л хувинд харилцан адилгүй байна. Тэр дундаа 2-3 мадуу 5% гэдэг ш. Хэрэв бид нэр 100% дэлгэрүүлж чадах юм бол мөнхийн мөн чанар юм. Дээдийн дээд чанартаа хүрэх чадна гэсэн холч мэрэгэн хараатай байх хэрэгтэй. Тэгэхээр юуны төрөө бид нэр 100% дээр хүрэх гэсэн яг нь алсын хараг бид нэр яг нь өөртөө суулгаж өгөх хэрэгтэй. Тэгэхээр өнөөдөр чи 100% дээр хүрээгүй бол би болоогүй хаан биш шүү, би урагшлах хэстэй юм биш шүү. Гэт тэр туулж байгаа замаараа урагшлах хэстэй гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр бидний ирээдүй юу хүлээж байна вэ гэхээр хүн төрөлхтний дараагийн өсөл бол супер хүмүүн болох үйл явц явагдаж байна. Супер хүмүүн. Тэгэхээр бид нар гадаад ухааны маш их судалсан байна. Одоо оцрогдсон буюу архигдсон нэг зүйл бол ерөөсөө дотоод мөн чанар байна. Тэгэхээр энэ лүгөө орё гэсэн дэлхийн нийтийн жишиг хандлага тэр дундаа одоо SMF ухааны дэлгэрүүлж байгаа доктор Сэгүү Кришна Рамиш Хөшийн дэлхийн хүн төрөлхтөнд өгч байгаа хамгийн эгэл энэ арга зүй бол яг нь маш хурдтайгаар дэлхийд дахинд одоо төгсээр байна. Дэлхийн олон улс орнуудад өөрийнх нь шавнараар нь одоо дамжуулаад маш хүчтэйгээр төгсээр байна. Тэгэхээр бид нар ч гэсэн ялгаагүй яг нь энэ үйл явцаас ерөөсөө хоцрохгүй байх нь чухал. За тэгвэл тэр нэг алсад харсан тийм холч тэр холын холд өөрийгөө нэг харсан 100% та хүрэндээ гэсэн нэг зорилго тавь. Юу хараа шүү дээ тийм. Тэгээ тэрийг биелүүлэхийн тулд бид нар зорилго хэрэгтэй юм. Зорилго. Тэгээ зорилгоо юу гэж тахав гэхээр за юуны төрөнд өөрийн төвшөндөө өөрийнхөө энэ оршихуйн төвшөндөө ухаарын юм. Сэхэри, гэгэри,
Уягдаад ингээд тийм ингээд одоо байсан тэр олон зүйлээс өөрийгөө жоохон чөлөөлж сурыг. Тэр их хязгаарлагдмал байсан хана тийм ээ тосох шиг тийм ээ одоо юу гэдэг нь ингээд баригдсан байсан юм баригдмал мөн чанараас салъя гэсэн. Тийм одоо зорилгыг эхлээд тавиад эхлэхэд тавиад эхлэх хэрэгтэй юм байна. Ер нь олвол хүний мөн чанар гурван түвшинд болвол гурван түвшинд тийм ээ. Өөрийн түвшинд, бурханлагийн түвшинд, үлэмжийн чанарын түвшинд гэсэн. За энэ дээр би бурханлагийн гэж үтчихгүй бол бурханы гэж үтчих. Үлэмжийн абсолют буюу төгс түвшин. За энийг бүр үлэмжийн гэж яхаар хамгийн энгийн үг нь бол төгс түвшин гэдэг баг. Яг нэг гурвахгүй гэж үтчих. Ингээд төгс гэсэн энэ гурван түвшинд ухаарл гэхээр л чөлөөлөгдөл гэдэг явагддаг бахан бид нарт. Тэгэхээр тодорхой хэмжээгээр жишээлбэл 100% дээр хүрэхэд бид нар яг нь тэр төгс түвшиндээ ухаарл явагдаж, төгс түвшиндээс хэрэл явагдаж гэхээр л чөлөөлөгдөлтөд явагддаг бахан тийм ээ. Тэгвэр магадгүй 90 хэдэн хувь зугаа төхөөд эхлэхэд ч юм уу тийм ээ. 95 6 л төрлөг байдаг хөөд эхлэхэд ч юм уу тийм ээ. Хуваар ярих юм бол магадгүй 60-аас дээшээ болоод эхлэхэд ч юм уу хүн бурханлаг мөн чанар руугаа нэвтэрч эхэлдэг. Тэгэхээр тэр мөн чанар дээр нь хүний дотоод хөгжил нь өөрө тэр түүнийгээ дагаад ухаарлын мөн чанар нь, гэгэрлийн мөн чанар нь, чөлөөлөгдөлтийн мөн чанар нь бас явагддаг байна гэж. Ингээд 100%-ийн чадамжинтаа хүрч үнэн чанартайгаа уулзч чадваас ерөн чадна. Бид мөнхийн дээдийн дээд нэгэн болох бөгөөд үнийхээ ачаар үнний эрэг буюу сатья юугийг авч хэлцсэн юм байна. Тэгэхээр хүн төрөлхтөн ний хувь эволюц явагдаж байна, хувьсэл явагдаж байна. Хувьсэл нь бол одоо бие махбодын түвшинд гэхээс илүүтэй ирд юм аа. Одоо дотоод мөн чанарын түвшинд буюу бэлэг мөн чанар дээр асар хүчтэй хувьсэл явагдаж байна. Таны дотор байгаа хүний чинь түвшинд гэсэн. За ийм процесс явагдаж байгаа юм байна. За ингээд дэлгэрүүлээд цааш нь угаасаа багш сайхан заагаад өгөх болохоор би ерөнхийдөө л ер нь бол тайлбарлаж байгаа. За сургалт маань бол ингээд стратеги төлөв гаргасан байна. Ер нь бол энэ одоо сургалт буюу тэр 100% чадамжтай хүрэх одоо нийт хугацаа бол багш маань нэг дор хаяж 9 жил хүн бол ингээд тууштай зүтгэсэн байхад бол энд хүрэх боломжтой гэж үзсэн байна. Тэмч учраас одоо 9 жил 9 сар 9 жилийнхаа жишээлбэл эхний 1 сар одоо 1 жилийн сургалт нь 9 сарын туршид явагдах хөөгд сар болгоны эхний 3-7 хоногт явагдана гэсэн үг. 3-7. За ингээд анги нь дотроо 3 анги байгаа. Аа Бямхаргийн анги буюу туулж мэдрэхүү буюу туршлахаараа туулж Бямхарг болгон хичээлээд явах гэсэн. Сард 3 хуудаал хичээлээд явчихна гэсэн үг шүү дээ ер нь. За мөн түншлэн хагас сайн бүтэн сайн анги байгаа. Энд дээр яг үхээр нөгөө туулсан туршлага шүү дээ тий. Тэрэн дээр ингээд ойлгож таньж ухаарах үзүүл байх юм бол тэрнийхээ талаар ярилцаад багшаас асуугаад илүү танин мэдхүүгээ яг ухаарч таньхуураа одоо нэгчрээд ингэж явчих гэсэн. Энэ суралцаад явах гэсэн. За дараагийн түвшин нь болохоор 3 дахь түвшин буюу өдөр алган арамш багш өөрийнхөө одоо яг дасгал хийх тэр цагаар яг та бүхний өдөр алган одоо хамт аваад явах ийм анги нь энэ бол become class буюу яг энэ түвшин лөө одоо очих тэр түвшинд хүрэх гэсэн ийм анги байгаа. За энэ нь бол ажлын 5 өдөр төр нэмэх нь амралтын хагасны бүтэн сайн өдрийн хичээлүүд нэмэгдэж явчихна гэсэн. За ийм 3 одоо төрлийн анги байна. За жишээлбэл 1 дэх жилийн төвшөнд бол 1-р төвшөнд явуулна гэж. Төрөө хэлсэн тийм ээ 2-оос 3 хувьд одоо чадамжийнхаа 2-оос 3 бисэн бөлөө ядаж 10-д нь яад хүрэх болохгүй гэж. Энийг төлөв зорно гэсэн. 2-р жилдээ 2-р төвшин боёо чадамжийнхаа 2-оос 30 байна. Боёо 9-р жилдээ 9-р төвшин боёо чадамжийнхаа 9-ээс 100% руу хүрэхийг гих мэдчлэнээр яг нь жил болгоо ахаад явна гэсэн. За ингээд энэ эхний жилийн үйл явц 1-р жилд 1-р төвшин 1-ээс 9 сарын хугацаанд юу болох вэ? Сэрээд дотоод сэрэлт гэдэг юм явагддаг. Бид нар яг л ер нь бол нэг тийм унтж байгаа хүн шиг л яваад байдаг. Тэгээс сэрнэ гэдэг бол яг нь буцаад ингээ өөрийгөө харахад нэрэл нүдэ аниад тэмтрээд явж ирсэн таатал санагдаж эхэлдэг. Тэгэхээр энэ зайлшгүй шаардлага бидэнд байгаа сэрх. Ялангуяа тэр дотоод сүнслэгийн түвшинд, бурханлагийн түвшинд тийм ээ. Тэгээ бүр тэр абсолют түвшиндээ буюу тэр дээдийн дээд манай данс харуулж байгаа юмгадгүй нэрлснээр тэр үлэмжийн чанартаа одоо хүрэх. Тэрэндээ хүрэх тийм чанар надад байгаа шүү гэдгийг яг нь олж мэдээ тэрнийхээ төлөө зүтгэж, идэвхжүүлж эхлэх хэлээд байгаа.
ингээд яах нь өсөөд явах нэг. Тэгээ ингээд явахтаа бол яах вэ гэхээр хүн эхлээд туул өөрийн биеэрээ туулна. Чи одоо жишээлбэл зөвхөн нэг ингээд одоо толгоондоо ингээд хоримтлуулаад баах мэдээлэл цуглуулад тэрийг анализ дүн шинжилгээ хийгээд тэднийхээ дагуу ингээд ажил хийгээд явдаг. Бидний нөө нэг юунаас жоохон өөр энэ бол мэдрэмж буюу энэ дотоод мэдрэмжээр дагуул. Энэ нөө дотор хүний чинь одоо суралцах уу? Учираас яах нь яг өөрийн биеэр бие мах бод сэтгэл санаа оюун сүнс гэдэг нэ бүх төвшөндөө яах нь нэг туулж үзээд за энийг ингэдгийм байнгын тэг тэндээс ингээ хаарл аваад ингээд яах нь бцхан бцхан гээгээрэд ингээд цаашаа гүйлчлээд ингээд явдаг бахны за ингээд энэ төвшөнд хүрээд ингээд эхлэхэд тийм ээ 3 цагийн хэмжээс нэвтрэх боломжтой болж эхэлдэг бэ гэж за ингээд энэ дэр жишээлбэл тийм ээ ямар одоо стратеги барих вэ гэж. Нэгдүгээр атма эрчим бурханлаг ухамсар ухамсарын түвшин параматма өөрийн бас сүнсний зорилгоо олох гадаад оршихуй тэлэлт дотоод шахалтыг сэргээх. За энэ бол мэдээж нөгөө багшийн маань дандаа нөгөө дадлахтаа тусгай техникүүд явуулж байгаа учраас зүгээр ингээд нөгөө үгээр ингээд тодорхойлоод бичсэн байгаа нь өөрөө нэг тийм ойлгомжтой санагдахгүй байж магадгүй нэн ялангуяа эхлээд сонсож байгаа хүмүүсийн хувьд бол тэгэхээр жишээлбэл атма гэж чухам яг юу юм бэ гэхээр л энэ нөгөө таны мөнхөд оршиждаг нэг биеэс нөгөө бие рүү шилжчихийдэг энэ бие пицэг биеийг орхиод ингэ явждаг бидний нэрлэлдгээр сүнс гэж нэрлээд байдаг тийм ээ тэр төвшин тэр яг юу юм бэ яг ямар төвшөнд оршиждаг юм бэ гэдэг тэр талаас тэгээ тэрнээс цаашаа девиа гэ мөн чанар тэр магадгүй тэрний цүнд нь оршиждаг тэр нэг ариун зүйлийг бол магадгүй бурханлаг чанар гэдэг байна бурханлаг. Тэгээ тэр бурханлаг чанар нь бэ зэргийн оюун санаатаа бүгд түүнийг нь ухамсар гэдэг. Тэгвэл тэрнээс доошоо нотгшоо одоо жишээлбэл цум чанарт нь оршиж байгаа. Тэр нэг нь маягийн оршиг уу юу? Агу одоо ерөөсөө зүгээр төрмөл тийм ээ. Ундраг их үсвэрийг бол яг нь бид нар сэрэмсрийн түвшин гэж нэрлэдэг байна. Гэрмэчлэгэр ингээд доошоо цатраад явах юм аа. Гэрэлтээ чөлөөлөгдөд хувьсаад хар бараан бүхний түрш болгон авирган гэж байна. Тэгэхээр ер нь бол бид түрүүн нийлжсэн тийм ээ бидний мөн чанар чи өөрөө жишээл хамгийн нандинаар илэрхийлэх юм бол юм гэрлэн мөн чанар юм байна л да одоо гоё сайхнаар илэрхийлвэл хов хоос байга зөвхөн ингээл хов хоос тэр хов хоос дотор ч хязгааргүй потенциал байж байгаа тэр потенциалыг бид нэр одоо жишээлбэл ямар нэг юмтай харьцуулж хэрүү үзвэл бид одоо гэрлэл гэж нэрлэе л да Тийм ч учраас яг үхэхэр хүний дотор хэдий ч хийний олон зүйл ингээд нөгөө хэв загвараа олоод байраа олоод ингээд шахагдаад ингээд хадгалагдцсан байна. Сэтгэлийн төвшөнд ч юм уу зовлон гэж бид нар нэрдэг тийм ээ. Гуниг тийм ээ. Амьдрал төхөлжсэн хэцүү бэрх зүйлүүд гэдэг мэтчил ингээд. Магадгүй өвчин зовлон гэж өөр өөр гэсэн дүрстэй хэмжээтэй байртаа орон сууцтай болцсон маа ш бидний дотор тийм. Газар нутгатай болцсон маа аахгүй. Тэр тэр болгоныг бид нар яах нь Бид нар ихэнхдээ ингээл нөгөө инээс ангижрах юмсан гэл ингээл бинээсээ гаргаж хайчих гэдэг шүү дээ тийм. Тэгэл энд бол л яах нь вэ? Тэгийг хувиргана гэж хувьсгах чадамжтай болоод хэлдэг. Тэгс нэрэ бид нар өөрийнхөө хөгжилт яах нь вэ? Төлш болгоод ашиглаад цаашаа явна гэсэн. За ингээд хүн болгонд өөрийн гэсэн код бий, кодоо өөрөө тайлна гэж хүнээр тайлбарлах гэсэн юм баахгүй. Мөнхийн хөслийн тэгээр л явах боломж байна гэж. За ер нь бол яг энэ чадамжинд хүрэхэд ердөөсөө тасралтгүй нэг үүрэл тууштай байх хэрэгтэй. Тасралтгүй хийхгүй тууштай. Энийг ер нь тууштай гэж реалистик. Яг нэг ятсан ч андуу тавьчих. Тууштай гэдэг нь илүү оновчтой гэж бодох тийм ээ. Simultaneously гэдэг нь одоо уул нь бол тасралтгүй гэсэн үг л дээ. Гэхдээ шинийн тууштай гэдэг нь юудээсөө л яг тогтсон цаг хугацаанд өдөр алхасахгүйгээр яг урагшлаад байх юм л хэлэж байна. Тэгээд давн туулах чадамж. Тэр тэгж явах хугацаанд чинь хүний амьдралд хүний амьдралын зам мөрд тийм их зөндөө олон бэрхшээл саад татгаруу тулгарнаа. Зам л юм чинь саадтай байдгаа тодорхой юм. Тэгэхээр яг нь трийг одоо даван тулах тусмаа хүн чинь улам бүр хүч хэрэгжээдэг. Дээрэс нь улам бүр ухаарад явдаг юм бит. Нөгөө талаас зүгээр эндээс ингээ харахад тий хүний амьдралд одоо бид нар жишээлбэл зовлон гэж нэрлдэг тий хэдий чиний таагүй зүйл тохиолдоно төдий чиний бид нар яг нь явж явж өсдөг байх ухаардаг байгаа байхгүй.
За ингээд саруудад эхний сард нь юу арах вэ? Хоёр дахь сард юу арах вэ? Гурав дахь сард юу арах вэ гэдэг ингээд саруудад бичсэн байна. Та бүхэн энийг наашин чашин болгож байгаа сайхан хараад ингээд уншаад явчаарай. За жишээлбэл энэ зөвхөн нэгд эхний сар дээр нь ингэж та би бид устыг шүүх хэрэггүй болно. Шүүхгүй. Та би бид бүгдээр урд нь энд одоо байсан. Одоо ч байна. Цаашдаа ч магадгүй одоо дахин ирнэ. Гэх мэтлэнгээр яхна. Ингээд одоо саруудад багш маань хичээлээ 9 сарын хичээл ингээд хуваарлцсан байна. Нийтдээ 9 сарын хугацаанд энэ жилийн хувьд одоо бид нар юу судлах вэ гэж, ямар ямар судлах тухайг дотоод бэлэг чанараараа тулах вэ гэж. За, арга зүй бол маш энгийн. Нялх балчир хөвгт чи чадна. Настай эмгэн бурал өвөө эмээч хийж чадна. Тэгээ тийм учраас өөрийгөө одоо би настай болсон, би хөгшин болсон, би эсвэл чадахгүй юм болов уу гэж бити хаашин тойроо чин сэтгэлийн дуудлага байгаа. Та энийг энэ арамын шигштэй хамт хичээллэг хүсэл сонирхол хэрвээ байвал энэ боломжийг бити алдараа л гэж би танд хэлий.